нийслэлийн засаг даргын хамгийн газар. Нийслэлийн онцгой байдлын газар. Иргэн та газар хөдлөлтийн гамшигын үед өөрийн болон бусдын амнасыг хэрхэн хамгаалахаа мэдхүү. Монгол улс тэр дундаа хүн амын талаас илүү хувь төвлөрсөн Улаанбаатар хот газар хөдлөлтийн аюулаас хол бүс нутаг гэж иргэд андуурдаг. Гэвч тийм биш юм. 1905 онд Булнай нуруунд 350 км газарт том хагарал үүсгэсэн газар хөдлөлт болж байсан бол үүний дараа буюу 1957 онд 12 баалын хүчтэй газар хөдлөлт болж 800 км урт 40-60 км өргөн ангал үүсгэсэн байна. Улаанбаатар хот газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд оршдог бөгөөд нийслэл хотын ойролцоо, эмээлт, гүнжин хагарал зэрэг эртний газар хөдлөлтийн улмөр бүхий 11 хагарал байдаг. 2014 оны 8-р сарын байдлаар Монгол улсад 3.5 магнитудаас дээш 40 удаагийн газар хөдлөлт үүсгэжээ. Дээрх тоо баримт нь манай орон газар хөдлөлтийн гамшиг түүний хор уршигаас тийм ч хол биш гэдгийг дотлон харуулж байгаа бөгөөд гамшигын үед иргэн өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангах мэдлэгтэй, мэдээлэлтэй байх зайлшгүй шаардлагатай юм. 2011 оны 11 сарын 30-ны өдөр батлсан Монгол улсын засгийн газрын 339-340-р тогтоолоор гамшигын аюулыг зарлан мэдээлэх, гамшигын үеийн дайжилгаа, нүүлгэн шилжүүлэх үйл ажиллагааг зохицуулсан хууль эрх зүйн орчинг тодорхой болгосон юм. Өнөөдрийн байдлаар нийслэлийн бүх дүүрэгт зарлан мэдээлэх цамхагыг байрлуулад байгаа бөгөөд тухайлбал Баянгол дүүргийн 2, 4, 5, 13, 19, 11-р хороонд Сукбаатар дүүргийн 1, 5, 7, 14, 17, 18-р хорооны нутаг дэвсгэрт гэхмэд нийтдээ 60 цагт байрлаж байна. Мөн болшгүй аюул гамшигын үед шаардлагатай төр хорогдох бай 9, төр цуглах талбай 58, нүүлгэн шилжүүлэх 12 байршил зэрэг нь нийслэлийн 9 дүрэгт байрладаг юм. Аливаа гамшигын үед дууд тохио болон мэдээллийг иргэдэд өгсөн үү? Байгалийн онц аюултай гамшигын хохирлоос өрдчлэн сэргийлэх, охирол багтай даван тулахад чухал ажил хөдөлтэй юм а. Зарлан мэдээлэх дууд цамхаг нь хүн ам олноор суурьшсан бүсэд 1.7 км радиуст сонсогддог бол хүн ам сэрг суурьшсан бүсэд 2.5 км радиуст сонсогдоно. Нийслэлийн засаг даргын хамгийн газар онцгой байдлын ерөнхий газраас жил бүрийн 3-р сарын 4-р 7 хоногийн пүрэв гарагт улс орон даяар зарлан мэдээлэх дууд тохиог ажиллуулж амьсгийн аюулын тухай зарлан мэдээллийн дадлага сургалт хийж иргэдэд энэ талаарх мэдлэг дээллиг өгдөг. Газар хөдлөлтийн гамшигын талаарх зарлан мэдээллийн дохио дугуйц эргэн та айд сандралгүйгээр нуу, суу, хүлээ гэсэн зарчмыг баримтлан тухайн оршин суугаа гэр орон сууцаа хэрвээ ажлынхаа талбар дээр байгаа бол та ажлын байраа орхиж аюулгүй зай талбайд гарах учиртай байдаг. Зарлан мэдээллийн дохио дугуйсан эхний тохиолдолд та бат бөх ширээн доогуур хүзүү болон толгоогоо хамгаалсан хэлбэртэйгээр орж нуугдах буюу даацын ханны дагуу зогсгон таны амьнас эрүүл мэндэд халгүй гэдгийг хэлэх байна. Та аюулгүй зай талбайд гарахаар тухайн объектыг орхин гарахдаа гүйхгүй, эргэж буцахгүй, дүлхэхгүй, ойрлож хашгирахгүй байх гэсэн дүрмийг чанд сахин баримтлалж дараагийн аюулгүй зай талбайд гарах учиртай байдаг. Газар хөдлөлтийн гамшигын зарлан мэдээллийн дохио явсан тохиолдолд эргэн танд хамгийн аюултай байрлалууд бол цонх, за мөн даацын бус хан, шилэн хийцтэй орчин зэрэг нь танд туйлын аюултай байхыг анхааруулж байна. Эргэн та аюулгүй зай талбайд гарч ирснийхаа дараа өөрийнхөө 9 минд байгаа талаарх бүртгэлийг тухайн аюулгүй зай талбайд бүртгэл явуулж байгаа албан тушаалтан заавал тэмдэглүүлж бүртгүүлсэн байх учиртай байдаг. Таны талаарх бүртгэл аюулгүй зай талбайд бүртгэгдэж байгаа тухайн бүртгэлд ороогүй тохиолдолд таныг норонгонд өртсөн байна гэж үзсэн аврах анги, аврах бүлгийн маань алба хаагч нар эрен хайх аврах үйл ажиллагааг явуулдаг байна. Тэгэхээр эргэн танаас бусдын юмнаас бас шалтгаална гэдгийг хэлхэн зүйтэй болов. Газар хөдлөлтийн гамшигын тухай зарлан мэдээллийн дохиогоор ажиллах засгийн газрын 339-р тогтоол, нүүлгэн шилжүүлэх тухай
340 дугаар тогтоолын хүрээнд хийгдэж байгаа энэхүү сургууль ертөнд иргэд та бүдгийг төвтэй оролцохыг нийслэлийн онцгой байдлын газраас хүрээж байна. Гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дадлаг сургалтанд иргэд төвтэй оролцсон нь хоромхон зурд учирч болох гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, өөрийн болон бусдын амьнаас эрүүл мэнд, эд хөрөнгийг аврын хамгаалах олон чухал ажил бүтэлттэй юм а. Эрсдэлгүй Улаанбаатарын төлөө хамтдаа нийслэлийн засаг даргын хамгийн газар. Нийслэлийн онцгой байдлын газар.